зэрэг та бүхэндээ баярлалаа. Хөтөлбөр кофе үзээ юу болонгаар үргэлжлэн та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Дараагийн эрхэм хүндтэй зэрэг та бүхэндээ танилцуулъя. Virtus Academy-ийн менежер Оюун Жаргал, Лимбичэн консерваторийн багш Лав Гэрэл, Улсын филармоний хөгжимчин Инхман нар хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэнд сайхан амарсноо. Өглөөний мэнд. Тэгэхээр тун удахгүй 2021 оны 12 сарын 8-нд 19 цагаас Улсын филармонд бол Virtus Gala концерт бол болох гэж байна. Тэгэхээр тоглолтын талаар ерөнхий мэдээллийг үзэгчдэд өргөе. За баярлаа. Танд өглөөний мэнд хүргэе. Үзэгчдэд бас өглөөний мэнд хүргэе. Тэгээд жил бүрийн одоо оны төгсгөл болсныг зарлж байгаа юм шиг одоо Virtus Gala концерт маань ингээд үдээд ингээд хүрдэг. Тэр бүрээд UBS телевизийн хамт олон маш олон жил урьж тоглолтын талаар мэдээллийг үзэгчдэд хүргэж байдагт маш их баярлагдав. Тэгээ энэ жил 18 дуудаага энэ гала концертаа зохион байгуулах гэж байна. Энэ жилийн одоо бүгдээрээ л мэдж байгаа онцлогтой түрүү жил 2020 оны 11 сарын 17-нд одоо 18 дуудаагийнхаа зохион байгуулах гэж байгаад яг энэ нэвтрүүлэгт ороод маргааш нөгөөдөр нь хөл хорой олцсон. Тэгээд тоглолт болоогүй. Тэгэхээр энэ жилийн одоо концерт маань ямар онцлогтой вэ гэхээр Virtus Gala концерт 2020-2021 гэж одоо хамтд нь авч явж байгаа. Өөрөөр хэлбэл 20 онд болон 21 онд амжилт гаргасан уран бүтээчдээсээ урьсан одоо олон уран бүтээлч өсвөрийн хөгжимчд болон үндэсний сонгодог хөгжимчдтэй дуучид, бүжигчд маш олон хүн амжилт гаргасан боловч тэгээд одоо цаа тайз гэл тийм боломжоос болоод бид нэр одоо сонгож урьж байгаа л да. Тэгээд та онцлогийн яриа гэж энэ жил ерөөхдөө хөгжим давмгаа ер нь 14 номер одоо номерор ярих юм бол 14 номер явна. 15 нь яг нэг гинтийн билег сюрприз байгаа. Энэ болгоны нэг л ардын бүжигчин байгаа. Үндэсний уралдаан их театрын гоцсол бүжигчин. Тэгээд энэ 2021 онд олонсын 5 уралдаанд оролцоод 3-т нь төрүүлээ, 2-т нь грампри аваад, 2-т нь дэд байранд орсон юм ундаг Эрдэнэ гэдэг одоо бүжигчин байгаа. Танай телевизийн одоо нөгөө бүжигийн шоунд бас дэд байр эзлээд Солонгост бас нэг жил суралцах хэрэгээр шагнуулад тэр хугацаанд Солонгост маш их амжилт үзүүлээд ирсэн юм талаа бүжигчин байгаа. Өөрөөр хэлбэл энэ жилийн онцлог маань дан хөгжимчд оролцохоор илүү онцлогтой байгаа тийм ээ. Манай багшийн хувьд бол энэ хөө гала концертаас өөрө оролцож байгаа. Тэгэхээр ер нь яг лимбичин гэдэг мэргэжлийг хизээ анх сонгосон бэ энэ талаар яриа. Тий. Э сая энэ жилийн 9 сард л одоо Монгол Улсын консерваторта үндсэн багшаар ирээд байж байна. Тэрнээс өмнө нь бол яг лимб анх сурсан нь бол 8 настайгаас эхлээд. Ал 86 он юм байна. Нөө Пенри ордон гэж байдаг. Одоо хүүхдийн ордон басан тий. Тэнд анх сурж байгаа 4 жил сураад тий хөгжим бүжгийн коллежид шалгалт өгч тэнцэж ороо тий. Тэрнээс хойш лимб гэдэг одоо энэ сайхан үндэсний хөгжимтэй амьдралынхаа одоо 30 хэдэн жил хамт янз янзын тайцсан дээр одоо ингээд тоглолтоо хийгээ явж байна. Тэгээд 96 онд хөгжим бүжгийн коллеж гэж байсан тухайд сургуулаа төгсөөд соёл урлагийн их сургуульд 2 дугаар курст байж та Монгол улсын их сургуулийн хэтэтэл 8-нд ороод тэгээ Шанхай хөгжмийн их сургуульд одоо хэтэт гэдэг чинь одоо лимб үндэсний хөгжим бол мундаг хөгжсөн газар. Тэгээ хэтэт лимбиг бас суралцъя гэж бодож исэн тэр хүсэлөө биелээд 99 оноос 2004 он хүртэл хэтэн Шанхай консерваторид суралцж хагаад тэгээ 2004 онд төгсөөд Японы Оскарт одоо ажиллаж амьдрахаар очиод тэгээд Оскагийн сурвалд бас судалгааны ажил хийгээд сүүлийн үед бол нөө Токиогийн хөгжмийн сурвалд багшлж байгаад тэгээд ирсэн. Тэгэл яг таны хувьд бас өөрөө лимбиг уралдаг хүн байгаа. Тэгэхээр ер нь яг лимб хөгжмийн талаар, энэ хөгжмийн зэмсгийн талаар бас тавч мэдээлэл өгөхдөө өргөл. Лимб гэдэг энэ одоо хөндлөн биш хөрт гэж бас орчуулдаг. Энэ хөгжим бол дэлхийн олон орн олон үндэстэнд тархсан тийм нийтлэг хөгжим гэж бас хэлж байна. Гэхдээ тэр үндэстэнүүдийн одоо өөрсдийнх нь үлээх арга барил тийм ээ. Тийм ялгаанууд бас үүдэг. Тэгээ хөгжмийн тэр хийт материалын хөвч гэсэн бас өөр өөр байдаг. Тэгээ миний хувьд болохоор Монгол лимбиг бас төрлөг нь олшруулли. Тэрнийгээ дагаад манай хөгжмийн зохиолчд бас олон сайхан хөгжмийн зохиол бичих хөлөө гэж бодож бас хичээж уралж ирсэн. Тэгээд 14 төрөл гэдэг бол бас маш их болохоор
ганцаараа ингэ тоглоод оо бүрэн гүйц дууралтыг гаргана гэдэг бол бас нэлийн хугацаа шаардлагатай байдаг. Тийм болохоор яг одоо хэлбэр хийцээ хөвд гэх юм бол одоо би өнөөдөр авчирсан нь бол энэ хулсан лим гэдэг шүү дээ тийм үү? Хулсан лим одоо хэдэн шиг авчирлаа. Өнөөдөр цөөн тон лим авчирсан боловч. Тэгээ энэ бол хятад хөгжим баг. Хятадын өмнөд нутгаар бол масан хулснууд ургадаг. Тэгээ тэрний хаталтыг бүрэн гүйцэд хийгээд ингэж нөхөлцөөлөд хийдэг. Яг нь ерөөхдөө хэлэхэд бол энэ бол ихийн эхлэм гэж бас хэлж байна л да. Манай Монголд бол эхлэм гэж одоо энэ лимбиг нэрлэдэг. Одоо манай бадан багшийн маань үлээжсэн хан хөхийн уян гэдэг нэг сайхан аялалгүй байдаг. Энэ эхлэмээр эхэлдэг. Тэгэд пикл гэдэг энэ бяцхан энэ жижиг лимбэр бас шууны жиргээ бас одоо үлээдэг. Тэгээд энэ том жижигээс нь шалтгаалаад мэдээд тэр хөгжмийн илэрхийлэл нь шал өөр болоо явчихна. Одоо эхлэм ихлээр хөнгөнэл нэг тийм гоё намуухан дуутай. А тэгээ удаан хөгжмөнд бас цохиолдол маш их таарсан тий. Тэгээ дунд зэргийн лимб тэгээ жижиг лимбэрэг ороод ирэхлээр одоо хурдан хөдөлгөөнтэй цоглог тий. Тэгээд янз янзын амтны дууг бас дуурах. А тэгээ жишээлх юм бол энэ удаа виртуоза тоглолтондоо би анх удаагаа орж байгаа. А маш сайн мэддэг мэдээлэлэг бол одоо байнга амтрах уншичээд хүний хувьд энэ жил одоо виртуозод орох болсондоо маш их баяртай байна. Тэгээ логоогш одоо энэ 8-ны тоглолтын дээр хөгжмийн зохиолч Чинбатын оо Чинбатын талын сэлэх гэдэг тийм шинэ бүтээл тоглоно. Монголын талын салхи яаж одоо эсгэрж яаж одоо ингэж нүр ам илбдэг билээ. Тэрийг одоо аль хөгжмөрөөр тоглох юм бол? Тий, одоо эхлэмээр тоглоно. Эхний удаа ялгыг нь энэ эхлэмээр тоглоно. Тэгээд дундаа лимб солиод ийм дунд лимбэр. Аа, аль үгүй. Энэ л. Аа, тий. Энэ хоёр төрлөө. Ажлаараа багшаас нэг юм асууж байна. Би ийм лимб маань Монгол үндэсний хөгжмийн зэмсэг. Тий. Тий. Бас хятад ч үндэсний. Японд ч бас байдаг. Тийм байдаг. Олон бол орон болгон баашихан байдаг. Тий. Тэгэхээр одоо энэ болгоо маань Монгол хөгжмийн зэмсэг гэж бид нэр алган тий. Тэгэлгүй яг уу. А би бол нөө өөрөө урлас нь болохоор энэ их лимб байгаа. Энэ бол одоо үүсэл Монгол лимб нүд байгаа. Бидтрийн хэрэгэлдэг энэ пластмас лимб гэж байдаг. Энэ бол ABS гэдэг материал дотор орлын янз байгаа. Тэгэд энэ Монгол лимбэрээ бас тоглож Японд их олоодод тоглосон л да чинь байгаа зохиолыг. Тэгээ энэ удаад болохоор жоохон нёгийг нь хулсан лимбэр, нёгийг нь Монгол лимбэр бас сонирхолтой тоглож үзтээ юм лүү гэж байна. Сонсогчд маань бас сонирхолтой байх болов. Тэйлгэх ах. Манай их маг хувьд бас виртуоз гала тоглолтондоо ямар сэдвэр, ямар уран бүтээлээ хүрэх гэж байгаа вэ? За, сайн байна уу. Тэгээд үзэгчтэй өглөөний минь төргий. А миний хувьд болохоор Францын хөгжмийн зохиолч Төгөлдөр Хуарч, Надия Боланжэ гэд хөгжмийн зохиолчийн Морин Хилд зориул бичсэн зохиолыг тоглохоор бэлдэж байгаа. Тэгээд энэ зохиолынхаа талаар жоохон ярил ер нь Монголд нэг их тоглогдож байгаагүй хүмүүс бас их мэдхгүй тийм зохиол байгаа. Тэгээд энэ зохиолыг ер нь багштайгаа ярилцж байгаа. Бас хүмүүс жоохон мэдүүлээ тий. Тийм зоригтой энэ зохиолыг сонгоод одоо бэлдээ тоглох гэж байна. Энэ хүү зохиолын гол утга нь юу вэ? Цухас дурдвал ер нь бол гурван жижиг айдаас бүрддэг. Тэгээ гурлаа өөр характертай. Тийм тохиолоо. Тэгэхээр виртуоза гала тоглолт маань нийт 14 уран бүтээлч оролцсон аа гэдэг чинь 15 нь бол гинтийн бэлэг хэвээрээ үлдгээ гэж та түр хэлжсэн. Тэгэхээр яг энэхүү гала тоглолт маань хамтран ажиллаж байгаа бас байгууллагууд, ямар ямар байгууллагууд байгаа бол дэмжиж ажиллаж байгаа тийм ээ? Тий. За олон байгууллага, олон дэмжигчдийн хүчээр хүчээр л энэ олон жилийн тоглолтыг авч явж байгаа. Тэгэхээр маш олон байгууллага одоо хамгийн түрүү Монгол Улсын консерваториг нэрлэнэ. Өөрөөр хэлбэл консерваторийн хөөц нөөц, багш нар, сурагчид, оюутнууд тий. Аа тэр их гоё урлагийн соёлын тэр уурхаагаас бид нар бас жилийн туршид анзаарч агаад ингээд уран бүтээчтэй одоо анзаарч агаад сонгодог урддаг мэрэгчлэнүүдтэй ярьж агаад ерөн нэгэн хэдэн шалгуур давуулж яаж энэ цөөхөн уран бүтээлчийг тайзан дээр өрдөг. Тэгэхээр консерватор бол бидний хамгийн том дэмжигч байгууллага. Ямар одоо хаана юу болж байна гэдэг мэдээлэлээ өгдөг. Бид нар санал солилцоход багш нар бүгд одоо шүүмж хилдэг, дүнэлт хийдэг тий. Тэгэхээр Монгол Улсын филармон гэдэг одоо манай улсын маань үндэсний Монгол Улсын маань хөгжмийн хүрээлэн одоо консерватор гэдэг одоо хөгжмийн хүрээлэн гэж хэлсэн байт биш я филармон гэдэг гэж хэлдэг. Зарим нь болохоор ташны анямдш өдөртөөч бол юу хөрэлэн мөрэлэн бэ? Филармоник гэдгээр нь л явуулаарэ гэдэг энэ олон сэнийр том яшуул гэдэг. Тэгээд тэнд бол хөгжим ашиглаж байдаг симфони бүтээлүүд дуугарч байдаг, тоглож байдаг тий.
ер нь л хөгжмийн л одоо маш гоё орчин. Тэгэхээр филармон маань бас маш олон жиг дэмжиж одоо дөрийн театрт хоёр талд ээлжиж ингэж явуулдаг л да. Филармон бас манай дэмжигч байгууллага. За тэгээд манай хийлч байгаль гэдэг бүдээрээ амдахгүй шүү дээ. А байгаль маань одоо дэлхийн бас одоо бизнес эмгтээчүүдийн холбооны Монголд одоо бас аюу биег альбаасны ханыг сайн хэлж мэдэхгүй байна. А бас олон жиг дэмжиж байгаа хувь хүнийхээ хөмтөч одоо байгууллагынхаа өмнөс ч ихсэн дэмждэг. За тэгээд олон жил одоо бас энэ доктортой ингээд авч явахад одоо гадаадад амьдардаг манай энэ дуурийн одоо дуучин Саран Америкаас за Шведэд байдаг Сувдан Өрөг гэдэг тэнд хөгжмийн сургалтын төв байдаг Эрдэнэ Сувдгаа захиралтай тэр байгууллага байна. За манай энэ одоо Кашмир Хаус гэдэг нэм гэрэл захираа одоо үүсгэн байгуулагчтай их мэтчлэн байгууллагууд байна. Тэгээд Болд Сан гэж бас бас доктортойгоор дэмжиж байгаа маш олон жил дэмжиж байгаа юм байгууллага байдаг. За энэ жил ер нь жил ингээ хүмүүс нэмэгдээд идэв байгууллагууд. Тэгээ энэ жил бас Америкт одоо ажиллаж амьдэрдэг дуурын дуучин Болормоо бас энэ жилээс дэмжиж оролцож байгаа. Тэгээд өөр одоо олон байгууллага байна. Би зарим нь бас архивдуулж авах шиг байна тий. Тэгээ ийм олон хүний хүчин зүтгэлээр Адуур Хаус энэ жил бас шинээр одоо нэмэгдэж орж ирж байгаа. Их Британд төгсөгчдийн холбоо нэмэгдэж орж ирж байгаа. Ингээд ямар гоё ажил хийд юм бэ та нар гэд ямар олон хүн тоглоо эдгэрэг энэ уран бүтээлчдийг хараад хөөх гэдэг аахгүй. Ямар гоё юм бэ л гэдэг. Тэгээ бид нар ингээд энэ тоглолтойгоо талаараа сайн ойлгуулж тайлбарладаг, таниулдаг л да. Тэгэд ингээд харахаар нэг 14 5 хүн байгаа болгоч цаана төлөр хурчад концерт мастеруу те багш нар хаалсан баг хамтран тоглогчд гэхээр одоо ингээд цаана зарим жилүүд бүр 50 60 хүн болчдаг. Энэ жил бол нэг 30 хүн байгаад байгаа юм. Дээм олон одоо хөгжимчдийн гоё юм цогцролт болдгоор юм анцлагтай. Би нэг алдаа гаргаад ах шиг байна. Тоглох уран бүтээлчтэй танилцуул. Тэлгүй ах уу. Мэдээж мэрэгжлийн өндөр ур чадвартай гарамга уран бүтээлчтэй нэгцэн тоглолт хийгээрээ илүү онцлог давуу талтай байгаа. Энэ дээр бас танилцсамаар байгаа зүйл нь ер нь яагаад энэ хөө гала тоглолтын нэрийг виртуоз гэж нэрлэх болсон юм бэ? Виртуоз гэдэг нь бас л олон улсын төвшөнд яг л энэ хичээгээрээ виртуоз гэж янз бүрээр одоо нэг үндэснээсээ хамаараа жоохон аялганы мэл виртуоз гэж явдаг энэ одоо ажил мэрэгжлийн маш сайн одоо мэрэгжлийн маа гаргууд ийцэмшсэн тийм одоо гүйцэтгэгчд тоглоочд одоо тий манай цаг удаах үүсгэн байгуулагч болохоор одоо нэг Шумахераар жишээ авдаг нөгөө машины уралдааны тэгэд энэ агарын одоо цэргийн одоо нөгөө онгоцнууд эдгэртэй онгоцнуудын үзүүлбэрүүд эдг тий тэр пилотууд нисэгчнэр бол бас виртуозууд юм а циркийн жүжигчд байна одоо тогоочд тогоочнор байна тий энэ хүмүүс ердөөл энэ хийж байгаа юм эсвэл дээд зэргийн өндөр түвшинд гүйцэтгэж байгаа юм одоо мэрэгжилтнүүд юм аа гэж тайлбарладаг. Тэгэд энэ анх 2000 одоо дээрээс 2000 он цаг удаах төвлөр хурчин гала тоглолтыг санаачлахтаа энэ л үг таарах юм аа гэж сонгосон. Тэгээд тухайн үедээ бас хөгжим ихэнтэй зөвшөлдсөн. Тэгээд яаж Монгол болох вэ гэдэг дээр бас их ярилцаа. Тэгээд Монгол болж өгдөг w энэ үг маань. Тэгээд янцнаар угаадаал одоо арай л хадаг барайг очиж асуусан шттэ. Ийм үгээр л ийм концертыг нэрлэмээр байна. Яаж Монгол дээр яаж болох вэ гэсэн чинь. Энд чи одоо тэгэл гарамгаал гэдэг Монгол үг байна да. Өөр одоо бас алдахгүй л байна да гэх тээ бид нар энэ гала концертын тодтоглыг гарамга уран бүтээчтэй ингээ явцсан. Нэр нь бол виртуоз гала концерт гэдэг. Гала гэдэг нь нэгдсэн гэсэн үг тий. Тэгэд энэ жил тоглох уран бүтээчтэй хэлмээр байна. Тэлгүй яах вэ? Тэгээ ингээ зорганаас нь ингээ харж байгаа юм чи. Батням үндэсний урлагийн их театрын гоцлол одоо хөгжимчин баялаг биш хөөрч Батням нодлон зургийг ахуулах гэж нилээ яасан. Ичингүрэн барин ингээ зурга ахуул гэсэн. Тэгээд инээгээл ичээл ахуулсан. Батням баялаг биш хөөрээр тоглоно. За Цэнцрэн байна. Бас үндэсний урлагийн театрын одоо гоцлол хөгжимчин бас Шинхэ консерваторт төгссөн Монголын хөгжим бүжин коллежийн төгсөгч те. Ийм гоё гоц хөгжимчин байна. За Эрдэнэ хоёрын тухай түрүү ярьсан. Нөгөө бүжигчин маань тэрэ Лагоагшийн тухай ярьчихсан. За тэгээд энэ жил 7 одоо сурагч одоо өргөдөж оролцож байгаа. За Аз жаргал гээд тэр нэг энэ цагаан цамттай охин байна. Энэ охиныг одоо манай Virtus Academy-ийн тэргүүн төлөвлөр хурж цаг одрах сая болж өнгөрсөн Шапаны олон улсын 3 дугаар конкурсын одоо би англилийн тоглоочдыг сонсож сууж хагаад өөрө ингэж их сэтгэл төрүүлээ. Ийм жоохон хөөхдөө Шапаныг ингэж
бас ингэж тий яг шампань юу хүсэж исэн бэ тэр чигээр нь хүмүүст хүргэнэ гэдэг бас их мастер одоо юм юу уур чадвар шаарддаг хүүхдүүд харахан болоогүй байдаг ч гэсэн хүн болгон хичээж яаж маш их тоглолт үзүүлж яаж гэхдээ энэ аз жаргалын тоглолтыг сонсч байгаа би өөр ойлцлаа их гоё санагдлаа энийг тоглол энэ хүүхд энэ конкур уралдаанд нөгөө байр эзэлсэн ч эзлэгөөч би тоглоулмаар байна гэдээ урьсан ямар гоё юм бэ тий тий ингээ гоё иймэрхүү хаяа болдог тэгээд ацааг урьсан за дараа нь болохоор энэ амина гэдэг ханын гампуруу амина манай нэг бүртэгийн тэр дээр байна тий гампуруу мөхөрдн хоёрын охин төлөлдөр хураар сурдаг тий тэгээд нодлон 2020 оны амжилт ихтэй байсан сая шапаны конкурсанд бас 2 дугаар шат хүртэл явсан мундаг охин байгаа за тэгээд дараа наран соён гээд энэ дулансүрэн багшийн шав ялончилч хүү байгаа нодлон энэ удаа бас та бүхний асуултанд хариулаа сууж исэн энэ хүү бас одоо 20 оны амжилтаар оригдж байгаа. За тэгээд хэн байна? Гүн бэлэг гэх тэр охин байна. Сая одоо Шапаны нэрмжид төгөлдөр хурцтай олуулсан. Одоо Монголын 3 дугаар уралдаан болоод туслаа. Тэрний би англи тэргүүн баригдсан. Гүн бэлэг гэдэг чинь тоглог багш охин. Охин гэн суралцагч Шавин урьсан. За тэгээд Амин Эрдэн Нандин гэж хоёр охин байгаа. Одоо Монголын гаятагш. Сайн цэцэг багшийн хоёр Шав. Энэ хоёр өсвөрийн хөгжимчнээ бид нар энэ оны гала тоглолтын онцлог өсвөрийн хөгжимчнөр нэрлсэн яа тэгэхээр 2021 онд олуулсан тус бүртээ 18 уралдаанд орсон. Дэлхийд тэргүүн баригдсан гран-при авсан. Зөвхөн уралдаанд 2 дугаар байранд орсон. За тэгээд хин болвол хин хоёла Поршед, Канадад энэ хоёр маань Америкт тоглох тоглолтоо хийх, тоглолтод оролцохоор ирэхээр шагнуулсан юм мундаг охтууд байгаа. Тэр хануу байна. Их багшийн шав консерваторийн хийлийн ангийн сурагч маш гоё зохиол тоглоно одоо Мендис санаг концертын 3 дугаар ангийг тоглоно маш өргөц гоё зохиол тоглоно за одоо тэр дээр хүлгэ байна цөхөр хөвжмчин хүлэг батар ба түүний нөхөд гэж орж байгаа нөхөд нь бас нөгөө цаа талд нь байж байгаа тий маш гоё бүтээлтэй оролцож байгаа за тэр доор байгаа хоёр хөвжмчин дуэт бол хийлч нумуужин а ялончилч биш альт хөгжимчин орчлон хоёр үсэг германы хөгжимчид ийм бүрэлдэхүүнтэй тоглолт болох юм. Тэр энэхүү энэ удаагийн 2021 оны 12 сарын 8-нд тогтоод өвчтөөсө гала концерт маань мэдээж 2020 болон 2021 оны гарамга мэрэгжлийн уран бүтээлчүүд өригдөж байгаа гэдгээр илүү онцлог давааталтай байгаа. Таны хувьд ер нь 2020 болон 2021 оны тэр уран бүтээлчдийн бас амжилтуудаас нь дурдвал тийм ээ. Тийм. За түрүүн Эрдэнэ Орын тухай одоо онцлох өсвөрэн хөгжимчнөр Амин Эрдэн Нандин хоёрыг бол төгөлдөр хуурын ангийн хөгжтүүдийг нэрлсэн. А Лавагшиг бас энэ гала тоглолтын онцлог уран бүтээлчээр нэрлж байгаа. Яагаад гэхээр бид нэр яг зохион байгуулагчийн зүг хувьд би Лавагшийн тухай мэдээлэл байнга авч яадаг. Манай уран бүтээлч за Эвэр Бүрэний ч юм баат тэгэл одоо хэн бэдгийг Японд очихоороо л эдгээр дандаа гоё хамтарсан тоглолтууд хийсэн байдаг. Тэгэд нөгөө хаяа нэг хөгжмийн сонсох боломж алдгаа. Тэгэхэр нь Лавагшиг консерваторид ажиллаж байгаа гэж сонсонготой би их баярсан байхгүй. Тэгэд оо ингээд үнцэн багшаар ороод ажиллаад байж байгаа гэж ойлгохгүй. Төр өссөн юм байна гэж бол айгүй яарч утсан тий. Багшаа та одоо ингээд ирсэн байгаа юм уу? Та одоо байх юм уу? Энэ тоглолтод ойрох гэдэг байхгүй. Гэсэн чи би ажиллаж байгаа штеп хэзээ хүртэл ажиллах юм гэсэн чи би үнцэн багшаар ирсэн. Өө нөө нямж жамцсан багш чинь хүү хамтлагийн одоо нямж жамцсан чинь хамтлагаараа ингээд яхав нөгөө би тэгж ойлгосон. Багшийн одоо орон тан дээр орсон юм уу? Яасан хим хим би нарийн мэдгүй байна л да яад гэжсэн. Он удаан жилээр эндээ ажиллах болсон гэхээр бүр маш их баярлаа. Тэгээд ер нь энэ нэг концертынхаа бүрэлдэхүүнийг ингээд бодсоох та хин одоо сонирхолтой өрмөц гоё өмнө бас орж байгаагүй дахин одоо тий өөр зэмсгээр тоглох багш өөр маарч юм шиг болоод тэгэл гэдэг байхгүй. Тэгэд олзуурхаж багшиг өрсөн. Тэгэд багшийн 3 сэдэг ин гэртээ очиж байгаа л цаг одрох багш бит хоёр чинь нэг гэр бүлийн хоёр ахгүй юу. Тэгэд хоёлаа сонсоол бүх сэдэг ин сонсоол өө гэл тэгэл тэгжээс над дүү 17 жил Япон улсад ажиллаж амьдрахтаа 3 томын том сэдэг хийсэн байна. Тэр нь бэ Монголынхаа одоо лимп хөгжим зориулсан бүтээлүүд олон үндэсний хөгжмөс 40 бүтээл багтаасан байна. Маш их хөдөлмөр. Тэгээд багшийг одоо онцлох уран бүтээлчээр нэрлсэн. Эрдэнэ Орын тухай ярьсан тий. За өөр за манай Цэнцөрөнгийн
одоо сүүлийн үеийн амжилт ер нь цэнцэрэн их хөдөлмөрч ер нь манай хөгжимчд ерөөсөө зүгээр сурдаггүй. Сая одоо энэ хөл хорой нэг жоохон салдраад ирэнгүүт энэ тэндгүүл ингээл хөгжимчд уран бүтээлч дуучид ингээл бүгд бэлэн байж байгаа байхгүй юу? Маш гоё. Дандаа бүгдээрээ формтой бүгдээрээ ажиллагаа хийжсэн байна. За тэгээ цэнцэрэнгийн хамгийн сүүлийн амжилтыг ярих юм бол энэ сая үндэсний урлагийн их театраас Баянбаатар маэстро тэргүүлээ удирдаад энэ шаруугийн одоо уран бүтээлийн сэрсэн тал 37 гэдэг тоглолт маш гоё тоглолт хийлээ тийм. Тэн хөтөлбөрт байгаа хөтөлбөрт багтаасан бүтээлүүдийн 40% нь шинэ бүтээлүүд романсууд гоё юунод сонсгосон. Өөрөөр хэлбэл маш их энэ бүтээлтэй тэгээ тоглуулж амжаагүй, дуулуулж амжилгүйгээр багш бурхан болсон байна. Тэгээд уран бүтээч нөхтөн гэр бүл их нийлж хагаад ийм гоё тоглолт хийсэн. Энэ тоглолтоор бүхэл бүтэн одоо 3 ангиар нь шаруугаа хуучир зориулсан концерт, хуучир үндэсний найрлал хөгжим зориулсан концертыг тоглолоо. 3 анги үзэгчд бүр ингээд астаа бараг л алмаараад л гарч ирлээ гэсэн танд хүмүүс үзсэн байл л тээ. Тим гоё амжилттай тим дандаа нөгөө энэ хөлийн хорионы үед ч гэсэн хүмүүст сонсох гал дандаа бичлэгээ YouTube-д оруулж байршуулж байгаа юм ундаг хөгжимч байна. Тэлгүй яхав. Тэгэхээр их маг минь хувьда ер нь яг яагаад өөрийнх нь мөрөөдөл байсан уу, зорилго байсан уу, хизэнээс ер нь яг энэ урлагийн салбарт орж ажиллах болсон бэ? Энэ мэрэглийг бас яаж сонгосон бэ? Я ер нь сонгодог хөгжмийн хөгтөд хевчлэн тэгдэг бах. Бүгдээрээ мэдхгүй яваад орчдөг 6 наснда. Тэгээд миний хувьд бас миний хувьд 7 наснда ээж маань хөгжмөгийн коллежид оролж исэн. Тэгээд яг жоохон хөгтөм чинь мэдээл тэгээд хөгжим тэгээд ээжийн миний сонголтоор яваад орчихно. Тийм тэгээд 7 сарын багш дээр 7 наснда хөгжмөгийн коллежид ороод 2012 онд сургуулаа төгсөөд тэгээд 2012-13 оноос эхлээд Солонгосын үндэсний урлагийн их сургуульд Иканго багшийн удирдлагаар бакалавраар сураад төгссөн байгаа. Тийм тэгээд одоо болохоор Монголын хөгжмийн академи гэж байгуулагдсан саяхан. Тэгээд тэр хөгжмийн академид болохоор мэрэгжлийн хүүхдүүд, олон сонирхогчийн хүүхдүүд бас суралцаж болдог тийм академи нэгдсэн байгаа. Тэнд амар мэн багшийн удирдлагаар сурчлаад явж байгаа. Ер нь яг урлагийн салбарт ороод хөгжимчин хүн, ер нь урлагийн хүн болох тэр дундаа өөрөө өөртөө баримтлах зарчим гэж байдаг болоо. Та хэд мэн түрүүн бас манай багш ярианд хэлж гээд манай уран бүтээлч бүгдээрээ формтой байсан. Хизээд ингээд залхахад бүгд бэлтгэлтэй бэлэн байсан, дуртай хүлээж автаа гэдэг чинь уран бүтээлч хүний хувьд хамгийн оо номер 1 баримтлах хөстэй зүйл нь юу юм бол гэж чиний хувьд ер нь дүгнсэн бай. Миний хувьд бол ер нь баян бэлтгэл сургалал. Тэгээд тэр би ер нь Солонгост ч маш их сурсан. Солонгос хүүхдүүд ер нь Солонгосоос багш нараас юм сурна гэхээс илүү хүүхдүүдээс цог суралцж байгаа хүүхдүүдээс айгүй их суралцдаг. Тэгээд тэдний байнгын ерөөсөө тууштай бэлтгэл сургалтын сургалттай байдаг. Тэгээд өөр гэх юм бол ер нь хөгжимч хүүхдүүд айгүй их төвчээртэй төвчээрийг маш их суралцдаг. Ер нь бол бид нар байнгын бэлтгэл сургалтай тэгээд байнгын бэлтгэл сургалттай тэгээд ер нь хэд ингээд бэлтгэгдэл явж байгаа. Хадар хандхойлоод өгөрсөл ингээд уншиж судлаад тийм уншиж судлаад тийм явж байгаа. Манай Лавгерл багшийн хувьд лимп өөрөө уралдгаа гэд түрүүн би бас ярианд дурдчихсан. Тэгээд ер нь яг лимп хөгжмийн гол анхаарах хэсгээ зүйл нь юм бол мадгууд анхлан лимп хөгжмийн тоглолт сурах гэж байгаа бол бид нар юун дээр илүү анхаарах хэрэгтэй байдг юм бол энэ талаар. Үнийг анхлан суралцж байгаа хүмүүсд бол барилт тавил гэж хамгийн чухал зүйл байдаг. Одоо суур гэсэн үг л дээ. Суурыг нь маш сайн тавих хэрэгтэй. Тэгээ яг үлээр хөгжим болохоор тэр амьсгаа нээ техник гэж тустай бүрнэг шинжлэх ухаан гэж хэлж болохоор тийм зүйл байдаг. Тэгээ эдгээр анхаарал суур маш сайн тавьсан үед бол цаашгаа үргэлжлээд тасралтгүй хөгжөөд явах боломжтой. Таны өнөөдөр энд авчирсан бага лимнүүд урт богины хэмжээгээр өөр өөр байгаа танил та. Тэр магадгүй одоо богины арай нэг өөр дууралттай, урт нь арай нэг өөр дууралттай гэж байх уу? Аль эсвэл зүгээр нөгөө хэлбэр хийцээд ингэж харагдаж байгаа боловч дууралтныг адилхан байдаг юм болов уу? Энэ нөгөө юу яа гэдэг таналист гэж хэлдэг. Хөгнүүд нь өөр өөр байхгүй. Одоо жишээлбэл до мажорын хөг, ре мажор, ми мажор гэдэг одоо ингээд тестраллаар явж байгаа. Тэгэхээр одоо
энгийн одоо хөгжим сонирхч хүмүүстэй ойлгомжтой хэлэх юм бол одоо энэ жижиг лимп бол маш дээгүр дуурнал гэсэн өнгөн дээгүр те. Тэгээд жоом ингээд томроод ирэхлээр өнгөн ингээд жоом бүдүүн болоод хөнгөнсөн. Үзэгчтэй бас харуулъя те та. Тэгээд мэрэгжлийн хэлгээр бол энэ танаал эс ямар хөвин те. Ямар хөвгтэй лимп бэ? Одоо жишээлх юм бол энэ дээр фа мажор, до мажор, ре мажор гэд бичсэн байх жишээ те. Яг нэг холсон лимп харуулаад. За тэгээд энэ та материалуудын шал өөр өөр байхгүй. Толст маст хулс аа тэгээд мод улаан мод. Материалууд өөр өөр байгаа нь магадгүй одоо өөр бусад хүчин зүст нөлөөлнө гэсэн үг альсвэл тухайн одоо сонирхогч өөрөө яг өөрийнх нь дуртай одоо энэ материалыг хийцэн сонгож авах боломжтой. Маш чухал асуулт асууж ирлээ. Яг энэ хийц материалаасаа шалтгаалаад тэр нэг өнг тембер гэж ярьдаг. Шал өөр болно. Одоо жишээл би өнөөдөр авчирааг боловч гуйлын лимп бас байдаг. Гуйл чинь хатуу материал. Тийм болохоор өнгөн жоохон тийм хатуу тод гэсэн үг л дээ. Тэгэд энэ одоо хулс оллоо гэхэд зөөлрнө гэсэн. Өнгөн зөөлн, тембер зөөлнтэй байна гэсэн. Тийм том ялгаатай байдаг байна тийм. За тэлгээ авах тэгэхээр 12 сарын 8-нд ганцхан удаа 19 цагаас улсын филармонд болох гэж байгаа Virtuoso Gala тоглолтын талаар ерхэд товч мэдээлэл үзэртэй дахианы хөргийг ер нь амплит тасалбарыг хаанаас хэрхэн яаж худалдаж авах уу нийт хэдэн цагийн хөтөлбөр байгаа вэ? А тоглолт бол нэг цаг 30 минут үргэлжилнэ. А улсын филармоны концертын тахим 260 хүний судалтай. Тэгээ 50% дөрвөлттэй гэхээр 130 хүнд бид нэг сайхан тоглолтыг хүргэх гэж байна. Тийм тэгээд тасалбарыг уламжлалт ёсоор тикет тикетийн дээр байршуулж байгаа. Тэгээд цөөн тасалбар зархал болж байна да. Тэгээ яг хөө нөгөө энэ жоохон хүүхдүүд тоглож байгаа чи багш нараа урддаг, эцэг эхчүүд энэ урддаг тийм. Найз нөхдөө урддаг. Найз нөхдөө урихгүй. Багш нарын хин нэгэн дагуулж ирэх ээж юм аа авын урин тийм. Тэгсээр хөтлөгдөж болгоод тийм нөгөө хэдэн нөгөө төлөвлөсөн судал юм тал нь ингээ урилгын зочид тийм. А тэгээд одоо жил болгон үзээд ингээд хүлээж идэх хүмүүс байдаг. Тий одоо жишээ нь одоо Америк хэлчэн сайт ихнэр сайтын гэргийн нэг аль хэдийн билетээ авсан байх жишээ тий. Тэгээд одоо бид нэр анханасаа угаасаа үнэнэл хэлсэн. Цөхөө хүнд үзүүлэх болчиход байна гэдэг. Ерөнхийдөө хүмүүс их сурч жил асууж л байна. Тий. Тэгш мэн гэсэн юм бол яг жилийн хэсэстэй нэг шинэ жил төхөөд ирэхээр 11 сарын эсвэл 12 сарын яаж бодох нэг мэрэгжлийн гарамгаа уран бүтээлчдийн тоглолтоо тэсээд бүлэгэд байж байгаа гэдэг бид бүхэн бас лимитэр тахад амтгүй ковид болмоос болоод засарсан байсан. Ягаад гэвэл бид бүхэн ч нэг дуудлага хурцтай ардтай гэдэг шиг зөвхөн үйл ажиллагаануудыг хүлээсэн байх. Тийм. Яаж бодох бид бүхний хүлээдэг нэгэн томоохон арга хэмжээ гала тоглолтуудын нэг бол Virtuoso Gala тоглолт байдаг байгаа. Тэгэхээр манай хоёр уран бүтээлчдийн маань хувьд энэ жил бас анх удаа оролцох гэж байгаа юу? За анх удаа оролцох гэж байгаа сэтгэлээсээ бас хуваалцсан. Ер нь яг энэ мэрэгжлийн гарамгаа уран бүтээлчдийн гэдэг үг нь өөрөө бас илүү хүндэтгэлийн болоод ирж байгаа юм болоо гэж бодож байна. Лого маш анх удаа оролцох гэж байна. Тэгэхээр дөрөвдүгт байгаа бол. Вау. Дөрөвдүгт байгаа гэдэг. Тэгвэл цагаан шиг анхны сэтгэлээс. Тийм би бас яг нөө Японд очихдаа бол боломж бас нэг тэр цаг нь те таарвал оролцох юмсан гэж дотор бол бодож явдаг байсан. Тэгээд энэ удаа оролцож байгаадаа бол маш баяртай байна. Тэгээд үзэгчдтэй бас Монгол лимбээр ямархуу боломжийн тийм ээ тоглолт шинэ арга барилуд бас байдгийн жишээлхэм бол манай Чимбат Эвэр Үрээчин залуугийн маань биччихсэн зохиол дотор бол одоо талын салхи одоо нэрнээсээ л ахвалал Монгол салхи бол хаасаг одоо сэвэлзнэ гэсэн утгатай. Тэгээд одоо 13 дугаар зууны тэр дайчин ирчүүд мориндоо мордоод одоо ир зэрэгтэй те дайтаж яаж явж исэн гэдгийг бас харуулахыг оролцсон тийм хурдан хэсгүүд байдаг. Тэр дунд лимбер мор янцгах энэ тийм ээ бас жоохон шинэлэг тоглолтын аргуудыг оруулсан байна. Тэлгээ яхаа инхмагийн маань хавьд дөрөлт удаагаа энэ тоглолтноос оролцож байгаа гэдгснээр энэ жил үсгэж гэж байгаа үзэгтэй бас зөвлөд тандаж хэлэх үг байна уу? За тэгэд юуны төрөнд бас дөрөлтгүүд байгаа өрн оролцоод байгаа юм нэгчтэй баярлаа эдгээрээ. Тийм ба. Тийм та тань да. Аа тэгээд ер нь бол хөгжимчин хүмүүсийн хувьд маш их тэтгэл сургалт хийж агаад тэгээд тайзан дээрээ та бүхэнд үнэхээр гоё тоглолт хүргэхийг хүсэж байгаа. Тэгээд энэхүү тоглолтыг хүрэлцэн ирж үзээрэй гэж хэлмээр байна. Тэгэл яг оюуны багшийн маань бас гартаа ирсэн байгаа ном маань 17 жилийн тоглолтыг гарч ирсэн юм байна. Тийм энэ одоо 18 дахь удаагаа одоо гала концерт болох гэж байна. А энэний өмнө бас 17 жилийн түүхийг бас ингээд
одоо базаад тэмдэглэсэн байсан юмудаа нэгтгээд ийм ном болгож чадсан. Тэгээ н одоо энэ төгөлдөр хурц цаг одрах. Үүсгэн байгуулах санаачлагч нь Ертөс Академийн тэргүүн. Тэгээд энийг энэ 19 оны ха тоглолтын зургаар ингэж юм билээ. Энэ дотор одоо хүмүүс уншаад хараад энэ ихний хэсэгт нь болохоор энэ яг тоглолтын энэ түүх үүтэй. Хэн оролцсон, хизээ оролцсон, ямар цохол тоглосон, ямар амжилтууд байдаг уу. Ард нь болохоор гала концертын түүх ба хөгжмийн амьдралын онцлог сэдвүүд гээд миний өөрөө үндсэн мэрэгчлэн сэтгүүлч учраас соёл урлагаар дагнаж жижиг туртай юм сэтгүүлчийн хувьд өөрийнхөө одоо нөгөө энэ 20 жилийн хугацаанд хөгжим Монголын хөгжмийн амьдралд одоо олж харсан, миний хувьд олж харсан онцлог сэдвүүдийн тухай юмд багтаачдсан юм сэтгүүлчийн бүтээл байхгүй. Тийм юм. Тэгээ би нэг талархал илэрхийлж болох байх уу? Өчтөр соёлын яамны соёлын яам бас дэмжиж байгаа нэрээ. Тэлгүй яах вэ? Тийм, соёлын яамны урлаг уран бүтээлийн газрын дарга сэргэлэнтэй өчтөр уулзаад байж хат. Сэргэлэн дарга ярьсан. Нэг сүүлийн үед ингээд нэг юм амьдралны хэвийн юм болцсон юм шиг. Ингээд тий, өвчин зовлон коронавигийн аюул жоохон холдсон юм шиг санагдчихж байгаа үзгээ тэгэхээр би үнэхээр тэгж байгаа гэсэн чи. Хоёлаа яриан дундаа ямар дүнэлтэнд хүрв гэхээр энэ соёлын ойлголт тухай ойлголтод уурлагийн энэ амьдрал, уран бүтээлчдийн энэ амжилтууд энэ одоо шатсан гал гарсан энэ гоё тоглолтууд, энэ гоё нэг юм уур амьсгал тий. Эн чинь ингээд өөрөө энэ оюун санааны аюу хөвчтэй юм дархлаа байдаг юм шиг байна. Ингээд урлагийн амьдрал ингээд нэгдээд театрууд одоо хөгжмийн одоо филармон тий консерваториум соёл урлагийн сургуулийн одоо оюутан театраас ахуулаад энэ урлагийн амьдрал тэр чигтээ ингээд оулзаад ихэлсэн чинь ингээд нэг бүх юм тайван юм шиг нэх юм гоё олчглоо. Энэ ерөөсөө бидний энэ сэтгэлийн болоо сэтгэлгээний оюуны энэ бүх талын дархлаа байдаг юм шиг байна гэж бидээр ярьсан. Надаа бас тэгж бодогдсон. Тэгээд өөрөөр хэлбэл энэ амьдралыг гоё ингэж баяр басгалантай дээрэс нь одоо өвдсөн ч өдөөгөө юм шиг ингээ эрчтэй хүчтэй ингээд амьдралыг урагшлуулхад ингээд маш их хүчин зүйл болж өгч байгаа нь урлагийнхандаа маш их одоо талархаж байна. Тэгээд дээрэс нь энэ гала концертын за энэ жилэрс явуул хийдөө гэж шийдвэр гаргаснаас хойш одоо маш богино хугацаанд ингээд бэлтгэж ингээд шамраа бэлтгэж оролцуулж байгаа мэрэгжлийн багш нарт маш их баярлж байна гэдгийг хэлэх гэсэн. За насан турш уран бүтээчд бол мэдээж жоохонсртай өөртөө өөрөөр нэг даагаад ингээд бэлтчихэж байгаа. Энэ хүүхдүүдийг бэлдүүлнэ гэдэг бол маш их хөдөлмөр байдаг аа. Тэгээд консерваторийн мэрэгжлийн одоо багш нар те мөхтүя багш, саян цэцэг багш, одоо дулан сүрэн багш, өөр хэн байна? Багш нартай маш их баярлж байна. Их багш те. Гэж хэлье гэж бодсон. Тэл яах вэ? Баярлалаа. Бид бүхний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирж 12 сарын 8-нд болох гэж байгаа Виртуаз гала тоглолтын талаар товч мэдээллийг өдөр тутмын дөрсөн тавартай маш баярлалаа. Тэгээд сонгодог хөгжим гэдэг өөр гахалтай тэр дундаа урлагийн салбар гэдэг өөр маш том гэр бүл байдаг. Энэ хүү том гэр бүлийн нэг эдис болоод явж байгаа тавартай баярлаж байна. Тэгээд удахгүй болох гэж байгаа тоглолтонд нас өндрөөс өндөр амжилтыг хүсэж байна. За баярлалаа. Та бүхэндээ. Өдөртэй кофе цай болон тамттайсан та бүхэндээ баярлалаа. Өргөжлөл өглөөний минь 7 хамт хөтөлбөртэй хамт та байгаарай. We'll be right back.